Сэргийн дуучин эрдмийн чуулгын гоцлол дуучин морины дуудулаачдын улсын уралдаан Сэргийн дуудулаачдын улсын уралдааны тэргүүн шагналт ардын хаан заншлыг дагаж ааваран овглосон нэр нь Гингин Батбаяр айлгуугаран овглож ард түмэндээ хүндлэгдсэн нэр нь морины Батбаяр таныг үзэгч түмнийхэн халуун алга ташлтын дор тайзнаа хүндэтгэн өрн залъя. Хайр магна ачна хургуудын тоор магна Эний газар ойртоо тусаа Бачрахын хүүхдийн гоохайна Зуцаа хүнгүн байх мохрдин Зухун түн туран ичгэнэ Үйсэн эдэн нэтгэл тансын хүүхд Чавхаа Ми хайр магна ачна хургуудын тоор магна Төр хош үтэн сүлдэн Залага дахан дээд үтэн Монгол мэрэмэн Арды хаан Айгуунэм сэнгон хмурмэн Уйсэн эдэн нэтгэ тэнсэн хүн Явхаата Ардэн адми байр магна Ачмаг бүдэн хор магна Тэр хамтран дуудэ. Шэ чан. Айрда. Арэ шахаро мормине. Намрэ шүнхүндо. Фойсю маго. Намча мутата. Дуучин эрдмийн чуулган гоцлол дуучин Монгол улсын гавьяч үжигчин Батбаяр маань Уулс нарны орон удамтай дуучтын үлгий болсон Овс аймгийн Малчин сумын уугад үлээ. Өнөөдрийн энэ сайхан их шиг аялуу цангинсан танхимд бас Овс нутгаараа овгуулсан олон сайхан үзэгч хүмүүс маань хүрэлцэн ирсэн байгаа. Та бүхэнд дуучин маань уйхан сэтгэлд ойрхон байдаг Овс нутгийн зон олондоо бас онцгойлон чин сэтгэлийн халуун мэнчилгээг өргөн дэвшүүлж байгааг хүлээн авна. Ингээд энэ сайхан мэдчилгээг гунаачвийн аялгуу төвшин жаргалын шүлэг цэнхэр хангай нутаг химээх сайхан дуугаар
ая дууны эшгэн цэгэр хадаг болгон өргөн барьж байна. Гоцол дуучин Монгол улсын гавья чүжигчин Батбаяр Дуулж, цэргийн дуучин Эрдмийн шуулгын ардын найрал хөгжим хөгжмөн. Өлүүдэн харагддаг, өмрийн цэнгэр хангай мэнэг ол. Үмтхан ойрын дүйцэгдээ байхдаг, үсийн үсэн нүтэг мэнэг ол. Хангай нарон хам. Өшэй чан, байрда. Өрүң болды шуғын ұхырсылақ, мүмкін сенкір қанғай мүмі көң. Өрі ғарғыч тұғылы жоқсың, ұрадыда осын ұттығы мүмі көң. Қанғай нарын қанғауми, сүрге қырсын ұттығы көң. Қақшын сарын өрүксін ұттыға көң. Мұрын болды шуғын орысылақ, мүмкін сенкір қанғай мүмде көң. Мұрға қарғыч тұғылы жоқсың, Бұрады дауысым ұттығы мүнне көң. Қанған арын қанғауми, сүрге қырсын ұттығы көң. Қаққын сарын қой, жүмінде сүген үріксін ұттығы көң. Сүген үріксін ұттығы көң. Өнөөдөр энд миний уран бүтээлийн тоглолтод хүрэлцэн ирсэн миний Монголын ард түмэн та бүхэндээ би шин сэтгэлээсээ баярлж явдаг. Яагаад гэвэл өнөөдөр миний тайггүй гасраад тайзан дээр би анхудаа өөрийнхөө уран бүтээлийн тоглолтыг би энэ тоглолтынхаа туршид би ирээсээ ганцхан тайг тулахгүйгээр би ард түмэн та бүхэндээ би аял дуугаа би барья гэж бодсон юм аа. Баярлалаа уу та бүхэндээ. Цэргийн дүүжиг Эрдмийн шуулгын найрал дүүний багш Эрдэнэ цогтын аялгуу яруу найрагч Давагдуржин шүлэг ээжийн бараатаа хавар гэдэг дуугаар би аялд дүүний мэл алгарч байна. Oh!
Наадам. Дэссивэн айлгүй Дэмбэрдийн шүлэг 2007 оны зохиолын дууны тэргүүн шагналт Адуучин миний жаргал. Монгол улсын гавьяат жүжигчин Батбаяр. Bir
надам битни надам дэггэ чимгэдэг дэдэ надама. Батхайр хотын нэг зарлигийн гавьяд юм байгаа. 2004 оны 12 дугаар сарын 29-ний өдөр ерөнхийлөгчөөс нэг зарлигаар битэр хоёла хошин шогийн туяагч бид гуруулаа нэг зарлигаар гурван гавьяд болж исэн юм төгтөө. Тэгээд Батхайр хтаа бас их уран бүтээл нэх өндөр сайн олон сайхан уран бүтээлтэй явж байгаад нь би их баярлалтай юм аа. Тэгээд улам их хөндөр амжилтыг хүсээрэё. Монгол улсын урд ангаас төлөлтөн цэвэр удангийн хөгжим баямдарч шүлэг бүсдийн цэнхэр нуур дуугаа өргөн барья.
чи тэни туррохтэ Устэн цэнхэр нуура санаад байна Үрти чотрсон айчэ түрүүдэд байна Сарны дур мэлтэрэг Шэркэн нөгэй ондараг тэг Садикны айсар хэтэр Шэдэн бодр долго тэг Үстэн цэнкэр нуура хана дуэна Үлтэй чотрсон айчэ Усны шуудын гангана тэй Нас нимлэх тогоор хана бодол урга тэй Усын чинкэр нуура хана дуэна Үрти жүрсон айчэ Тау хүн барг бүгдээрэй мэдэж байгаа гэж бодож байна. Наттай бас хамтран дуулаарай. Ярагат, цэцэг талтын ату түрэгдат Чанда болгэнда сарын хүрот Сайхэн чимэн сэдгэд ойхат Айхэгу, түргэ малда ату гамнат Сонхэн чамага шэндэ хүлэ Атбуш мэнни чаргалэн вэдэ болж мүлүүн мэдээд үнчин хайда сэнгді сүүлігээд үүршгээрін ішдээн эхээд үннін шимін харцан тодгон Айхэгу сүргі манда аттуға манад сотхэн чамаға шүндә хүгүдээд Атбуш мэнни чаргалэн Бэй санчы сэрлүгінэд Сэдгэда батрышнарын туярад Бүйін тот
өдөр тоо дахин золмоор бүтэ харснаа чамаган харамдаар ээ го сүргэн мандаа тугаамнаа бүтэ чамага шүндэ үдэ ахгүй миний жаргал энэ Ашинда хүнэ Атгүйч миний жаргал минэ Атгүйч миний жаргал энэ минэ Биилгээ Төмөр замын дуужигын чуулгын бүжигчэд Thank you.
таны төгс төгөлдөр оршихуй нууц. Сваровски. Oh,
хөлс гайлго хайрыг сүүний ачна миллалга асар сэсэт хөл хөйрлийн мөлма автан дэлхийн боссоо гэма Ni turga namrin namrna Hay ko jimurt gundugne Shifiyam khoda huyam galna Hay ko hankukimna Akni turga namrin namrna Мөрний гэж алдартай хоёр гавьяд халахад цуурэддэг эхтэй талаас нь манай мөрний бат хоёр Мөрний бат хоёр хүүтэйгэн би бас уран бүтээл хоршиж ард түмэндэн аялан тоглох хийдэг бас дөрөө ганзах сайн нийлдэг ийм уран бүтээлчийн нэг тэгээ өнөөдөр бас мөвгөө ахыгаа бас мартаагүйд уран бүтээлдээ оролцуулж байгаа так баярлж байна ингээд Батхойрийн маань урлагыг хүлээн авч хүндэтгэл үзүүлж хүрлцэн ирсэн та бүхэнд би нэгэн аялгау болгоё гэж бодлоо. Та бүхэн анзаарсан баг. Сүүлийн үед телевизээр Америкийн цахилгаан хөгжмийн хамтлагтай нэг Аасрэтийн залуух эмэгтэй нэг цахилгаан хийл хөгжмөр санаж байна уу? Нэг цоглог аялгауд байгаа гэж байна. Энэ бол дэлхийн нэрч хийлч Ванусемэн гэж алдарт хийлч. Эний тоглосон аяыг би та бүхэндээ Тэгтэн одоо тэр алдартай том дэлхийн нийтэд том одоо хүний хэмжээнд яаж шатах зүгээр энэ хүндээ энэ тогтгор болсон тогтго хэмжээнд тийм чадан ядан тогтож би та бүдийнхэн сонорыг мэдэхийг би хичээе Ванусемэн нэм жоох нэм
наадмын хөрөн гэмэх энийг сайхан дуу хамтран дуулах гэж Итгэдэ хосгүй Монгол наадмын динжи салхитай суран айсвэ. Монгол наадмын хүрэн ажна болцог зүрхний шиг айлгуул хурд хурдын манга айсвэ. Бүгд тэмнэ хараду жайсвэ. Эхч дүрм туурагара эрм талыг ихрэн айсвэ. Уяач гимэр сэрхэн ман Хүсін күдің мен сұтайсы Мен түрро мағна болсыға түркіне екшіг ай Хұрды хұрды маңдайсы Хұрда күмне құраду жайсы Шо! Содон дуудуд армаг хүлэг мэн сүтайс бэ Монгол наадмын Урд хүрдэй маңдайс бэ Урда түнэ хүраду жахайс бэ Монгол наадмын Урд хүрдэй маңдайс бэ Урда түнэ хүраду Завь тав хүндээ нэг мартагдсан хөгжим сонирхуулъя. Тав хүн нэг анзаарсан баг. Дамаа манаа насагдсан миний үеийн усуд бол бүрч сайн мэдж байгаа баг. 1967 оны үед дамаа 60-аад онд Монголд одоо урт хөрштэйгөө хамгийн дотн үеж бүх төрлийн бараа орж иржсэн тэр торгон агшин. Энэ их нүсэр их одоо зах зээлийн нөхцөлд Энэ дотор энэ аман хур орж ирсэн юм. Энэ цагаас эхлэж монголчууд, залуучууд энийг чамирхан хүлээн авч, энийгээр гангараа хийж, гангарч, харь манаа сангаргаж ирж, моодонд хэрглэж ирсэн. Үндсэндээ одоо 67 оноос эхэлж монголчууд мод хөөцөлдөж эхэлсэн гэж хэлж болно. Тэ үнэндээ. Дамаа 70-аад оны сүүлч, 80-аад оны их эд мод хөөцөлдөж ирсэн үү. Тэр шүтгий хэл одоо Монголд мод гэдэг бол монголоор эхэлж монголоор дуусна гэсэн яриа хөтл гарч ирсэн юм диг. Энэ амын хур бол хөгжмийн тоглоом биш. Хөгжмийн зэмсгэ гэдгийг би навтлж өгөх гээд байгаа шүү дээ. Гош нана. Жохон нэм. Хэмэрэм бартал нас
сүргийг харуулж явахдаа ингэрт явсан хончон бүсгүүдээ ингэр зүрүүлэх гэж зүлдэж явдээ оочин байхоо. Явла. Би та хүндээ бас мэдээж хэрэг циркийн аялагч гэдэг утгаар нь хошин шогийн бас төлөөлөгч гэдэг утгаар нь та бүхэн бас нэг чимхэн идэм харьцах байх гэж бодож байгаа бох. Нэг хол зөрөөгүй бох. Зарим намайг таньж байгаа, зарим танихгүй байгаа. Зарим нь анх удаага нэрийн минь сонсож зүсэм нүзээ сууж байгаа хүмүүс чинь дотор бас байгаа гэдэгт би эргэлзэхгүй. Ийм учраас би өөрийнхөө авиг нэрийг удам судрыг угсааг. Юу ч үлдээлгүй нэгэн зэрэг бөөндөн. Пасит нь хилээд өвч. Тэ. Зуун хүний зүс үцгээр нэг хүний нэр чэжил гэж. Сонсч. Би бол энэ 70 хөдөлч холын хамаатан. 72 дахь хөдөлч. Дансрангийн цэрин дэмчгийн төрсөн дүү. 74 дахь хөдөлч. Ардын жүжигчин Алядан зан ахын. Аавын ээжийн эгчийн дүүгийн төрсөн дүүгийн хоёр хүүхдийн ээжийнх нь нэгчээсэн гарсан баг гэгчийнх нь өргөн үлэгчийн хүүхнийх нь дүүгийнх нь ээжийнх нь охиных нь охинтой сууж байгаа салчсан хоёр хүүхдийнх нь холын хамаатны 78 дахь хөдөлт дэссүүгийн тогтгор болсон дотх гэдэг юм шүү дээ. Баярлалаа. Монгол улсын гавья чүжигчин Тэрүшин Аялгуу, Ардын уран зохиолч Бадар Чиншүлэг Гал Шарын Унаг. Монгол улсын соёлын төргийн ажилтан Ганбатын Аялгуу, Бад Сайхны Шүлэг Морин Төвргөн. Байлдааны улам байлдааны гавьяны улаан түгэн одонд Цэргийн Дуужгийн Эрдэмчүүлгийн Гоцлол Дуучин Морины Дуудулаачдын улсын уралдааны дэргүн шагналт Монгол улсын гавья чүжигчин Батбаяр Гоцлон Цэргийн Дуужгийн Эрдэмчүүлгийн эрэгтэй найрал дуучид дуулна. Thank you.
Солийн тэргүүний ажилтан бат сүргийн аялгуу яруу найрагч Сарул буянгийн шүлэг хардд байсан оног энэ хүү дууган эрхэм олон үзэгч та бүхэнтэйгээ хамтран дуулан жаргын химэн уриалж байна. Yeah.